За сайн байцгаана. Өнөөдөр бид нар хавтган фермийн тооцоог төгсгөлийн элементийн аргаар хэрхэн загварчилж, цэгүүдийн шилжилт, реакцийн өвчийг олох талаар үздэгэ. За тэгэхээр бидэнд өгөгдсөн юу вэ гэхээр манай хавтган ферм маань 3 элемент, 3 нодоос бүрдсэн байна. Нэгдүгээр нод бол хөдөлгөөнгүй бэхлэгдсэн. Хоёрдугаар нод бол зөвхөн X нэглэхийн дагуу шилжих боломжтой. За бидэрт нэгдүгээрт юу бодох вэ гэхээр хөшүүн чанарын матрицыг цэг бүр дээр бичих ёстой. Элемент бүр дээр. За ерөнхий тохиолдолд хөшүүн чанарын матрицыг олох томьёо нь юу вэ гэхээр ерөнхий тохиолдол маань манай хавтган фермийн хөшүүн чанарын матрицыг олох томьёо нь дараах байдлаар өгсөн. Энэ дээр CS гэсэн тэмдэглэлүүд орж байна. Энэ юу гэхээр C маань косинус төөдтэй, S маань синус төөдтэй буюу элементийн хэвтээ тэнхлэгтэй хайрцангуй өнцгүүд төөдтэй модод өнцгүүд болох нь. Өнцгүүд. За тэгэхээр хөшүүн чанарын матрицыг бид нэгдүгээр элементээр бичье. Нэгдүгээр элемент. За нэгдүгээр элемент байна 1 2 гэсэн цэгээс бүтсэн байна. 1 2 гэсэн цэгээс бүтсэн байна. За тэгэхээр төөдтэй өнцөг маань хэд вэ гэхээр хэвтээ тэнхлэгтэй параллел буюу давхцсан байгаа учраас төөдтэй маань тэг. За тэгэхээр тэг учраас C маань 1 болж таарна. S маань 0 болж таарна гэсэн үг. 0 болж таарна. Тэг өнцөг үед шүү дээ. Тэг өнцөг. За тэгэхээр манай урт маань нэгдүгээр элементийн урт 6 м байсан. 6 м. Тэгэхээр биднэрт хөндлөн хохлтын талбай өгөгдсөн, Юнгийн модуль өгөгдсөн, урт өгөгдсөн, CS-үүд олдсон учраас нэгдүгээр элементийн хөшүүн чанарын матриц маань А тэнцүү хуваадах нь 6 м. За энэ дотор маань 1 0-удаа бид нар орлуулад бичих нэ 4 матриц дотор 4 матриц 1 0 хасах 1 0 0 0 0 0 хасах 1 0 1 0. За ийм болох нь. За энэ дээр бид нар давхар нэг юм тэмдэглэх ёстой. Энэ маань юу вэ гэхээр 1 1 2 2 нэгдүгээр цэгийн хэвтээ тэнхлэхийн дагуу шилжилт, босоо тэнхлэхийн дагуу шилжилт. Хоёрдугаар цэгийн хэвтээ босоод тэнхлэхийн дагуу шилжилтүүдийг энэ дээр зааж өгөх ёстой. Яагаад тэгэхээр нэгдүгээр элемент байна 1 2 гэсэн цэгүүдийг холбосон байгаа учраас. За болчлоо. Ингээд хоёрдугаар элементийн хувьд төөдтэй өнцгөө бид энд 51 градус байсан. 51 градус. Тэгэхээр төөдтэй тэнцүү 51 градус үед C маань хэд болох вэ гэхээр S маань C квадрат маань тухайн өнцөг бүрд ингээд үржлээ бодсон байна гэсэн үг байна шүү дээ. За ийм болох нь. За хоёрдугаар элементийн урт маань 476 м байжээ. За энэ үед бид нар мөн адилхан
Хоёрдугаар элементийн хөшүүн чанарын матрицыг олох ёстой. Юнгийн модуль хуваахан 476. За энэ дээр нөл 396. За ийм болох нь 2 дугаар элементийн хувьд. За 3 дугаар элементийн хувьд ямар болох вэ гэхээр 3 дугаар элементийн хувьд төөтөө өнцөг маань гурвалжныг дотоод өнцгний хэлбэр 180 учраас төөнтөө өнцөг нь хэд болох вэ гэхээр 129 градус болох нь. За энэ үед бид нэр синус, косинус, синус квадрат, косинус квадрат мөн синус косинусийн үржрүүдийг олох хэрэгтэй. Үржлээд олцсон байгаа гэсэн үг. За энэ үед косинус маань 0,629. За ийм болох нь. За урт маань ижлэх нь 476 м. Хөшүүн чанарын матриц маань 3 дугаар элементийн хувьд хөндлөн оглын талбай адилхан, Е маань адилхан, урт маань адилхан. Тэгэхээр үүнтэй адилхан байна гэсэн үг. За энэ маань хэд байсан бэ гэхээр шууд хуваагаад тавьсан гэж үзье. 0 10,2-ыг үржих нь 2 хуваахан 476 маань 8391 болох нь. За эндээс бид нэр 4 матрицаа олсон косинус синусүүдийнхаа утгуудаар орлуулад биччихье. За шалгая. Хасах тэмдэгтэй байх нь хасах, энэ нэмэх тэмдэгтэй байх нь. За энд хасах байсан байна. Нэмэх, энд нэмэх, хасах, энд хасах, энэ нэмэх тэмдэгтэй, нэмэх, хасах. За 3 дугаар элементийн хувьд хөшүүн чанарын матриц дараах хэлбэртэй болох нь. За 2 дугаарт бид нэр элемент тос бүрийн хөшүүн чанарын матрицыг бодсон юм чинь глобал хөшүүн чанарын матрицыг олох хэрэгтэй. Глобал хөшүүн чанарын матриц. За тэгэхээр 3 матрицууд маань нийлбэр гэсэн үг. Глобал хөшүүн чанарын матриц маань 1 дээр 2 3-ыг нэмж олно гэсэн үг. 3-ыг нэмж олно гэсэн үг. Тэгэхээр биднэрт яаж нэмэх вэ гэхээр матрицуудын хооронд нэмэх үндсэн чанаруудыг ашиглана. 1-р элемент таргалзахуудыг 1 дээр, 2-р элемент таргалзахуудад 2 дээр, 3-ыг 3 дээр гих мэтлэн хооронд нэмнэ гэсэн үг. За энэ 3 матрицууд нийлбэр нь 6 хэмжээтэй матриц болно гэсэн үг. 6 хэмжээтэй. К тэнцүү.
За нийт хөшүүн чанарын матриц маань дараах хэлбэртэй бичигдлээ. 6 хэмжээтэй матриц болсон байна. За биднэрт хөшүүн чанарын глобал хөшүүн чанарын матриц олдсон учраас бид нэр дараа нь 3 дугаарт нь систем тэгштгэл бичиж болно гэсэн. Систем тэгштгэл. За энэ маань юу ах вэ гэхээр хүчний матриц бол хөшүүн чанарын матриц үрждэг нь шилжилтийн матриц гэж. За биднэрт хөшүүн чанарын матрицаа олчлоо. Хүчний матрицаа бид нар зохиож чадна. Эндээс бид нар 1, 2, 3 дугаар цэгүүдийн шилжилтийг матрицараас хөөж бодож олох нэ. Хөөж бодож олох нь. За энийг задлаад бичвэл F 1x F 1y хавтгай байгаа учраас нэгдүгээр цэг дээр x тэнхлийн дагуу реакц эвч, y тэнхлийн дагуу реакц эвчүүдэд үүснэ. F 2 F 3x. За энэ маань хүчний матриц. Тэнцүү глобал хөшүүн чанарын матриц маань энэ байх нь. За харгалзах нэгдүгээр цэгийн хэвтэй тэнхлийн дагуу шилжилт босоо тэнхлийн дагуу хоёрдугаар цэгийн гуравдугаар цэгийн гэх мэтлээ. За бид нар систем тэгшгэлээ бичсэн. Одоо бид нар дөрөвдүгээрт анхны нөхцлөдөө орлуулж чадна. Анхны нөхцлөд. За анхны нөхцлөд юу вэ гэхээр нэгдүгээр цэг дээр шилжилт үүсэхгүй. Тэгэхээр тэг болно гэсэн үг. Нэгдүгээр чигийн хэвтэй босоо тэнхлийн дагуу шилжилт тэг. Хоёрдугаарт цэг дээр хэвтэй тэнхлийн дагуу 3 дугаар цэг дээр босоо тэнхлийн дагуу хүч буюу реакц хэвч үүсэхгүй. Тэгэхээр энэ дээр тэг гэж үзнэ. За бидний өгдөл юу байсан бэ гэхээр 3 дугаар цэгийн хэвтэй тэнхлийн дагуу 60 кН юм байсан. 60 кН. За үүнийг бид нар ашиглана. Ашиглахдаа бид нар 6 матрицыг анхны нөхцлүүдэд ашиглаад хэлбэршуул жижигрүүлнэ гэсэн үг. За тэгэхээр тэгдэ харгалзах матрицын мөр багнуудыг матрицаас хасах ёстой. За тэгэхэд бид нар юу хэлэх вэ гэхээр 3 хэмжээтэй матриц үлдэнэ. 3 хэмжээтэй. За ийм үлдэнэ гэсэн. За энийг бид нэр 2 дугаар цэгийн хэвтэй тэнхлэгтэй дээрх шилжилт тэг учраас тэгэ орлуулж 3 хэд вэ? 60 орлуулж. 3 эрг маань хэд вэ? Тэгэ орлуулж. За анхны төсөлтөд ашиглаад бид нар матрицаас тэгтээ харгалзах мөр багнуудаа хассан гэсэн үг. Тэгэхээр хассан матрицаа бид нар энэ дээр биччихье. За ийм болно гэсэн. За үүнийг бид нар хэлбэрхэн бодож чадна. 3 матрицаас бодоод бид нар 2 дугаар цэгийн чиглэл
шилжилт 3 дугаар цэгийн хэвтэй босоо тэнхлийн дагуу шилжилтүүдийг олж чадна гэсэн үг. За эндээс 2 дугаар цэгийн хэвтэй тэнхлийн дагуу шилжилт хэд байсан бэ гэхээр 4.5 мм. 3 дугаар цэгийн шилжилт 1128. Босоо тэнхлэхийн дагуу шилжилт 3 дугаар цэгийн хасах 182 гарч байна. Тэгэхээр 2 дугаар цэг маань ийшээгээ 4.5 мм, 3 дугаар цэг маань 11, доошогоо 1 мм шилжсэн байна гэсэн үг. За бид нар цэгүүдийн шилжилтээ олдсон юм чинь реакцийн хүчнүүдэд буцаагаад энэ утгуудыг буцаагаад үндсэн 6 матриц руу орлуулад реакцийн хүчнүүдээ олж чадна гэсэн үг. Нэгдүгээр цэгийн X тэнхлийн дагуу реакцийн хүч маань матрицаас бид нэр ийм тэгшлэлийг гаргаж ирж чадна гэсэн үг. За үүнийг муу адилхан нэгдүгээр цэгийн босоо тэнхлийн дагуу реакцийг $37 кН гарсан байна. Бид нэр эндээс тэгштэгл рүүгээ U2 буюу 4.1-ийг U3 буюу 11-ийг орлуулад муу адилхан энэ дээр хасах 1-ийг орлуулад бодсон хариу нь хасагчаар гарч ийна гэсэн үг. Энэ дээр адилхан бодоод гарахад хасах 37 гарсан байна. 2 дугаар цэгийн босоо тэнхлэхийн дагуу реакцийн хүч маань хэд гарсан бэ гэхээр бид энэ утгуудаа ийшээ орлуулчлаа гэсэн үг. Нэмэх 37 кН гарчаа. За тэгэхээр бидний бодолт маань ингээд дуусчихна гэсэн үг. Шилжилтүүлээ олчлоо, реакцийн хүчүүдээ олчлоо. За одоо бид нар энд онлоор бодсон бодлогыг програм дээр хэрхэн загварчлаад үр дүн ямар байсан гэдгийг нь харъя. За нэгдүгээрт энд юу харагдж байна гэхээр манай хавтгай премийн ерөнхий хэв ажилт харагдж байна гэсэн үг. Ерөнхий хэв ажилт. За хоёрдугаарт юу вэ гэхээр энэ дээр бид нар юу харж болох вэ гэхээр премийн цэгүүдийн X тэнхлэхийн дагуу шилжилтүүдийг харна гэсэн үг. Шилжилтүүдийг. За манай премийн утгуудаа харуул яг онлоор бодсон утгуудтай адилхан гарч байна гэсэн үг. Адилхан гарч байна. За 3 дугаарт бид нэр юу харах вэ гэхээр манай 1 2 3 дугаар цэгүүдийн босоо тэнхлэхийн дагуу шилжилтүүдийг дархалттай нь харж болно гэсэн үг. За дараа нь бид нэр энэ дээр юу харагдж байна гэхээр реакцийн хүчнүүдийн тархалт. За энэ дээр улаан хэсэг маань юу вэ гэхээр хамгийн их реакцийн хүч үйлчилж байна гэсэн үг. За муу адил дараа нь бид нэр босоо тэнхлэхийн дагуу реакцийн хүчнүүдийг муу адилхан харж болно гэсэн үг. Тэгэхээр нэг гэсэндээ онлоор бодсон бидний утга, програм дээр бодсон бидний утга маань яг адилхан таарж байна гэсэн үг. За дан ганц шилжилт реакцийн хүчнээс гадна бидний програм дээр ямар давуу тал байна гэхээр бид нар одоо харж байгаачлан хүчтэл манай шилдэгнүүд дээрх дарах хүчлүүдийг наривчлан харах боломжтой. За муу адил бид нар хэв ажилтнуудыг харах боломжтой болж байгаа гэсэн үг. Тэгэхээр онлоор олсон мэдлэгээ програм дээр баттгаад цааш нь улам илүү өөрөөр бодлогуудыг бодоход илүү их ач холбогдолтой байж болох юм аа. За баярлалаа.